Би анх удаагийн бичлэгийг ингээ хийх гэж байна. За, анх удаагийн бичлэг маань бол Iris Night дээр яаж hack хийх вэ гэдгийг би зааж өгөх болон надаас илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг надаас илүү дэлгэрэнгүй мэдээлэлтэй хүн байгаа цаан чинь. Тэгээд 999 in the forest дээр яаж бүрэн hack хийх вэ гэж хайвал тэр хүүхэд гарч ирнэ. Хүүхэд шүү. Том хүн гэж битээ ойлгоорой. Нэг хүүхэд гарч ирнэ. Тэгтээ Iris Night-ийн зурагтай за нэг Наруто маягийн тим юутай шүү. За одоо бичлэгээ эхлүүлсэн байл л да, би ямар тэнэг тэнэг юм яриад байна. За эхлээ Google рүүгээ орно. Ингээд одоо зарим хүмүүс нь энэ дээр ингээд энийг ингэж хайгаад Roblox-оо татан Google-с Roblox татангууд нь шүүд hack орчдөг гэж бодож байгаа юм бэлээ. Тийм болохоор би арай өөрөөр хийн заяа байжгаарай. Би бичээд хэд бичвэл жоохон үсгнүүд нь олддгоо хэцүү уддсан байлээ шүү. За одоо ингээд ингээ хайна. Би нөгөө англиар уншиж чаддаггүй байхгүй. Би дөнгөж 3 дугаар анги штэ. 3 дугаар ангид дөнгөж юу яа штэ. Англи хэл зааж эхлэн. Тийм болохоор би англиар уншиж чадахгүй байгаа шүү манайхаа. Битгий буруугаар ойлгоорой. Би англи хэлдээ муу гэж битгий буруугаар ойлгоорой. Би англи хэлдээ сайн шүү. Гэхдээ л англиар уншиж чаддаггүй. Ямар атсан гараад байна пицца. Уучлаарай. Одоо ингээд чи дээшээгээ болж ил та. Чи байхгүй болж. Одоо ингээд доошоогоо явуулна. Доошоогоо хэр удаа явуулахыг нь битгэхгүй. Та нараас шалтгаална. Тэгээд энэ дээр нь дарна. Үгүй энэ дээр нь дарна. Яагаад юм чи Mobizem яагаад энэ? За одоо энэ дээр нь дарна заяа. Би Mobizem-ээр хийж байгаа болохоор ми Mobizem хаан хамаагүй шидэгдээд ах юм биз та. За одоо энэ дээрээ дараад энэ дээрээ дарна. Одоо энэ дээр дарахгүй шүү. Энэ дээр дарна. За. Саяных шигээ доош явуулна. Явуулаад ээж одоо энэ бичлэг байгаа ч энэ бичлэг энэ бичлэгийг үзвэл илүү сайн hack хийж чаддаг болно заа юу. Тэгээд орсноо дахиад саяных шиг хамгийн саяныгаа хамгийн дээд тал дээр нь дарсан шүү. Зарим хүмүүс алдаад идэм бэл. За энэ дээр нь ингэж дараад одоо энэ дээр гарч ирж байгаа энэ дээр нь дарна. Гэвч одоо энэ татагтан заа юу. Татагтан би хүлээгээд бичлэгээ төр зогсооч заа юу. За манайхан зарим тохиолдолд ингээд доор нь ингээ хуурын чуурын чаккууд гарч ирдэг шүү. Энэ зарим тохиолдолд гарч ирдээ. Тэгээд зарим тохиолдол нь гарч ирдэггүй. Энэ доор нэг нэг мэг гитсэн. Хоёр ингээ хоёр дээр нь дарна шүү манайхан. За одоо энэ Roblox ингээ татчихна. Ингээд. Гэхдээ Google-с татахгүй шүү. Саяны оруулсан юунаас татна. За одоо гар. Дахиад гар. За одоо ингэн энэ шиг Roblox руугаа ингээ орно. За энийг асаагаад тэгээд ингээ ок дээрээ дараа дахиад ийшээгээ орно. Саяныгаа юм асаасан шүү. За одоо цагаан дээр дараад 2025 нас. Настай гээд бид чинь тэгчээд би одоо энэ тоглоом чинь нөгөө нэг байхгүй юу? Нэмэх хэд юм бэлээ шүү дээ. Нэмэх 11 юм бэлээ. Тэгэхээр би худлаа арчиж байгаа байхгүй. Яг гэвэл би дөнгөж 9 настай штэ. За одоо ингэж өөрийнхөө яг өөрийнхөө нэрийг бичнэ. Намайг бол ууган төгс гэдэг юм чи би уугаа гэж товчлоо хий чин товчл чи хийд би хийд юм аа. Уу га 288 эрэгтэй ямар намайг эрээн болгох гээд байгаа юм уу хайши. За гараад өгөөч. Ингээ саяныгаа би хуучин аккаунтынхаа кодыг хийчлээ. Yes. Хүн хариулахгүй шүү дээ. Энэ дээр нь X X-лэхгүй бол одоо ингээд 99.99 in the forest юм эсвэл 99 night гэж хайх хэрэггүй заа. Зүгээр 99 гэж тавьчихна. Энэ дээр ингээ гараад ирнэ. Энэ дээр ингээд гिचээд энийг та нар зүгээр зураг гэж бодож байж магадгүй энэ зураг биш. Энэ дээрээ дараад одоо орно. 999 in the forest руугаа орно. Яг одоо энэ байжгаарай. Бэлгээ төр зогсоож агаад орчие. За юу. За орчлоо. Энэ урд ингээд хальт хар юм гарч ирнэ. Саяныгаа гарч ирээ болоод одоо энэ хардаа энийг нь болиулахын тулд X одоо би энэнийхэн кодыг мэдэхгүй байгаа. Би энэнийхэн кодыг мэдэхгүй байхгүй. Тэгээд би тэр 999 in the forest hack-ийг яаж бүрэн хийх вэ хайгаад та нарыг тэрийг үз гэсэн байхгүй юу? Би сайн мэдэхгүй болохоор. За ямар тач бай. Бичлэг энэ хүрээ дууслаа. Гэ байж байгаарэ. Энэ хадаа дахиад саяныхаа гаргахын тулд энэ нинжаны энэ зурагтай энэ дээр нь дарна. Тэнгүүт нөгөөдөг чи гараад ирнэ. За би шинэ аккаунт нээсэн болохоор тэг хоногт байна. Тэгээд за бай. Баяртай мөн.